Экурайт компани аль бүн ясны хэрэгтэйгээр Мобиком корпорац, Голомт банк хамтран үзүүлж байна. Бидгийн хөш хочот. Одон бодол эсвэл конжон бичаг. Бидгийн хөш хочот. Митико, хүсэл дайчаа уу. Бидгийн хөш хочот. Онгийн шигтэй тоо дингүүд. Бидгийн хөш хочот. Өндөрт тусаар та гот гороо сайн хусаа. Баснатаа. Шоу нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Бид өнөөдөр хамгийн анхны дугаараа танд хүргэх гэж байна. Өнөөдрөөс эхлээд инээдэг үнэлдэг болсон. Та найз нөхөд гэр бүлийнхээ зүгээр л үнгүй инээлгэж байгаа бол тэрний оронд манай тайзан дээр бид танд бэлдээр 3 сая төгрөг өгөх болно. Яг одоо 3 сая төгрөг хэрэгтэй байгаа хүмүүс гараа өргөхгүй юу? Та нарт бүгд ч тайлбар тэр хавар жоохон фиодлоо сууж байгаа мөнгүй үстэй. Тэгвэл яг 3 сая төгрөг яг одоо өөртөө байгаа хүн гараа өргөхгүй юу? Харах гэсэн. Чи нэг ихтгэлгүй өргөх юм. Нэг 300 мянга төгрөгтэй юм шиг. Тэ. Харин одоо өнөөдрийн энэхүү шоу маш сонирхолтой хөвгөлтэй болгох мэдээж хоёр эрхэм жүжигчин болон тайзтай гарах хүмүүсээ өөрөх болно. За тэрнээс өмнө би бас нэг зүйлийг хэлмээр байна. А би дүнгийн сайхан унссан юм л та. Юу гэхээр инэдэм гэдэг бол ганцхан яг инэдэм биш яг шинжлэх ухаанаар бол инэдмээр хүнийг имчилж болд юм байна. Тэгэхээр манай нэвтрүүлэг ганцхан инэдмийн нэвтрүүлэг биш, эрүүл мэндийн нэвтрүүлэг болж байгаа гэсэн үг. Тэгэхээр таны биений айл нэг хэсэгт өвдөж байгаа бол тэр хэсгээ дэлгэцрүүгээ ойртуулсан суугаараа. Энэ бол 3 сая инэд шоу нэвтрүүлэг. Өнөөдрийн хамгийн чухал хоёр хүний нэгийг тайлсаа өрөх гэж байна. Энэ бол жүжигчин Батөмөр. За харин нөгөө талаас жүжигчин Баяр Магна. Яг гахалтай мөч маань эхлэх гэж байна. Тэгэхээр та хоёрыг яагаад сонгосныг би мэдэхгүй байна л. Та хоёр яг амьдрал дээр хэр инээдэг хүмүүс вэ? Амьр инээд муутай. Магнагийн хувьд? Би нэг хэр бараг юм инээдэг шүү дээ. Өөрийнхөө тогсон юм л хай нэхөө. Би илэг шттээ. За ингээд жүжигчтэй суулт нөрж байна. Баярлалаа. Нэвтрүүлгийн маань дүрм машингийн хүн болгоо ойлгоход маш хялбар байгаа. Та эхний минутанд энэ дээр гарч ирээд хоёр жүжигчний маань инээлгсэн тохиолдолд 100 сая төгрөний эрэгтэй болно. Дараагийн минутыг та өрвөө өргөжлүүлж 100 сая төгрөгө барьцаанд тавиад 300 сая төгрөний төлөө үзээд 60 секундын дотор хоёр жүжигчний маань инээлгсэн тохиолдолд та 300 сая төгрөгтэй болно. Тэр 300 сая төгрөгөө 3 дугаар үед дэнчин тавьж ороод хэрвээ хоёр жүжигчний маань дахиад инээлгсэн тохиолдолд 500 сая төгрөг. 4 дугаар үед та хоёр жүжигчнийг инээлгвэл сая төгрөг. Ингэж явсаар хамгийн сүүлийн 5 дахь үеийн нэтэн дээр хоёр жүжигчин маань инээсэн тохиолдолд 3 сая төгрөг хожоод та нэвтрүүлгийн яалагч болох болно. Дэндүү ойлгомжтой маш хялбархан. Инээд байгаа газар эрүүл нэгэм оршдог. 3 сая инээл. За мэдээж манай хоёр жүжигчний маань үүрэг бол аль болох инээхгүй байх, тэгтээ хөвгөлтэй байх гэдэг үүрэгтэй. Инээхгүйгээр хөвгөлтэй байна гэдэг бол бас би ойлгож байна. Та хоёр маш хөвгөлтэй харагдаж байна. Харин миний үүрэг бол энд байгаа та бүхний цаг мөчийг маш гайхалтай сайхан өнгөрүүлэгч санаа тавина. Дээрээс нь манай жүжигчд болон оролцогчд дүрмээ хэрхэн баримтлаж байгааг хянах үүрэгтэй. Энэ бол яг мэрэгжлийн ялтайхан гэсэн үг. Би та бүхэнд ажлын байраа танилцуулъя. Ака, чи бол эсрэг талд ажиллах юм байна шүү дээ, тий? Энд байгаа бүх зүйл яг та хоёрын эсрэг ажиллах болно. Анхаарал төвсөн явдал баярлалаа. Инээж байгаагаа яста хараалахгүй дэ чамд. Таны нүд угаасаа яг юм инээж байгаа юм шиг үү? Эсвэл болов яг одоо инээсэн байж гэнэ үү? Бир бас энийг анханасаа тохирсон дээрээ. Ер нь бол инээж байгаа нүрт нүдтэй хүмүүс шүү. Нэвтрүүлгийн ивент төгч Мобиком. Үлээлтээс илүү. Миний ажлын байр бол яг энэ байна. Маш тав тухтай гайхалтай сайхан, хоёр давчтай. Тэгвэл нэг нь ногоон, нэг нь улаан өнгөтэй. Ногоон давчыг дарснаар нэвтрүүлэг маань шууд эхлэх болно. Харин улаан давчыг би ямар үед арах вэ гэхээр хоёр жүжигчний маань нүүрэнд нь инээмсэглэл, эсгүүл, мошилцох хөдөлгөөн ямар нэгэн
инээдийг сэтэсэн зүйл өгөхөд би улаан кон давшлуурыг дарснаар оролцогч маань мөнгө аваад харих боломжтой болж байгаа юм. Ингээд нэвтрүүлгээ эхлэхэд бэлэн байна уу? Тэгвэл нэвтрүүлгээ эхлүүлцгээе. Mobicom хүлээлтээс илүү ихний оролцогч Гэлэг Балбар ба түүний найз. За сайхан. Мөнгө очих гэж ирсэн гэж сонссон. Тий, очно. За амжилт. Баярлаа. Хиний хингэлээ? Батжаргалын Гэлэг Балбар. Түүний найз. А, түүний найз. Манай нэг найзтай хамтарч. Аа. Би чам нөгөө өмдөд дотор байгаа зүйлийнхээ тухай ярьж байгаа болов уу гэж бодож байсан шүү. Аа. За. Ятгаагүй дээ манай найз. Би адилхан түүнийгээ хайрладаг аа. За, Гэлэг Балбар аа. За, билнэ үү? Билээ. За, би тэгвэл цаг явууллаа шүү. Хүмүүдэд үзэгчтэй өнөөдөр манай улаан үсэг ток шоу эхлэхэд бэлэн болсон байна. Ингээд улсын хурлын гишүүн мэдэг маа. Түүний хэлэг дуртай үг үхэл ирсэн хулгын муурын сахлаар зугаацсан үг чи юу лээ? Чи юу яриад байгаа миний дөө? Найруу бичил өгсөн. Хичээгэн хэл дотог шадрагаас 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 штэ. Чи энэ миний ах. Миний за за улсын хурлын гишүүдийг бол мөнгө илтдэг гэдэг. Та юу нь идэв юм? Манайхаа юу нь иднэ идэнэ. А гэхдээ ихч нь бол юус иддэг үү? Чи гацсан буудал иддэг. Тэгээ буудал иддэг. Хэдэх үү? За. За таны юу нь сарын цаг юу вэ? За тийм мань юу нь болио. Болио. Минийхгүй штэ. Жаа талгыш та ээж хэлээ биз дээ. Мань баян өнгөрөөс ирээд зардлын бэр чадлаа шүү дээ. Бай, бай. Би идэхтэй энэсэн шүү. Бай, баярлалаа. Харика авчих ээс. Унахсгүй байсан уу? Унахгүй. Унахгүй гэж байна. Тэгсэн чинь унчлаа. Тэг хамаг юм уу? Юу аа, харин. Тахтын. Өвөстэй хаамдаг байх дөгөрөө. Гурсайнэ. Дараагийн оролцогч бол урлагийн зөрөгтэй өнгөж өөрийгөө тодорхойлсон Пүрэмсүх. За сайн байна уу? Нэг л танилцараа дотно. За сайн байна уу? Дотно хүү ороод ирэх чинь. Харин тий нэг харж ясан юм шиг их юу лээ? Нэг хамтлагт байлг уу? А хуваараа соёлын менежер ажилтай. Тий хуваараа. Өө лимптэй ерөөл. Ваа. Нэр л урлагийн зөрөгтэй юм байна дөө. Тана найзууд чинь чамайг яагаад нэр нэг татсан гар гэж хочил тий. Нари. Нари. Аа. Ноёотон байгаас л ер нь их нарийн байсан дөө. Одоо ч гэсэн дээ. Энэ жоохон нари. Гэтэ чи гараа бол 3 сая төгрөгөөр сунгацсан байгаа юм шүү дээ, тий? Ахнарлууд нь даа. Гэтэ ч бас инээдэндээ нари шин. Харин тийм сураг ажиг гараад байгаа. За, харин тийм ээ минь. Цаг явж эхэллээ. Чи энэ сайхан ахныгаа их л богинохан хугацаанд инээлгэн гэдэг чинь аюултай өгөөд авхаасан ба шаардсан байна. Ард олон түмнийгэн авьяасаараа ажилт хөдөлмөрөөр манлайлдаг баяр магнэ усан баттай хоёрыг инээдгэхээр энэ тайзан дээрээ гарч ирээд байна. Гэрийн сүудэр суугаад гиз гүзээгээ гаргаад гитар өгчм тоглоо жижигэг уйруулад уйлуулад аян замын тоглолтондоо автомашиныхаа дугуйг албаар хагалчаад амандаа хүүхдийн дуу аялаа дарагшаа хараад яваад байдаг. Шивэрч байгаа бороонд шинхэн ерөөл бэлэгтэй ширээ хар сахалтай баяр магнэ ахыгаа баттай ахтай хамтдаа би чинь инээд гэт амжилт хүтээл болохгүй ах минь намайг одоорой 38 минут очтой гуйж ийн айл намайг одоорой хайрс ирээд яасан ичүү юм яана ине ёо чи минут чи яваад ш тахна тавс ямар амир хүнд юм бэ ёо ёо 38 минут болчлоо гуйж байна ш ах нар ахаа намайг одоорой гэдэг ш эсвэл айлт юм байна чи тэгээ ингэж авчаад өөрөө нарийлаад ахаж отохгүй ш тэгээ ёо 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 энэ чи 1 минутанд ерөнхийд ч бас явталтай байна ах минь. Та хоёрсай яг яагаад ийм эсвэл? Гэвч энэ гүн нүднүр гурвалж илжирэл
Ахха 38 секунд бол. Ахха гараа гэж байгаа чи. За би чи энэ юу нь худлаа бол авчлаа л гэдэг одоо. Сар шин олж байна да. Билгээ одоо эн чин сар шинээр гарах нэвтрүүлэг. Ахт олон түм ахトゥ амраг сатантайгаа сайхан золгоо явж гэтэл амтны дог болох вэ гэж одоо харсан бүр 38 шүлэхгүй шүү. За ерөөсө гуйхаасаар ямар ч аргагүй боллоо. За одоо ерөөд гэр бас тийм магтаа шатаа шиг. Тэр бас их сонин царэтэй пестэй тий. Үнэхээр урлагийн зүрхтэй юм байна. За одоо чамд 100 сая төгрөг байна бүрүсэх вэ? А за баярлалаа. Тэгээд 300 сая төгрөгийн төлөө дахиад ерөөлө өргөжлүүлээд 300 сая төгрөг авах долларын харагдчихээн. За харин ах нар л битэндээ ерөөл явах юм эсвэл өөр юм үсэх юм уу? Тэрийг чи өөрөө мэдлээ. Барин та нөхөд. На одоо ерөөл чи сонир биш болоо. Харин тийм шүү. Ерөөлөөр би бол уйдаачлаа гэж айгаад байна. Чи тэгэж нэг минутанд ч тэгдэг ажил биш юм байна. Ээ ах маа. Билгээ одоо хадган одоо хажууд байгаа хүн байна уу аа? А тэр охин авдгий тэр бамбруу шавд. За хамгийн хөөрхөн охин татдаг яваа гэсэн. А бас хандтай. Ээ тэгдэг гэж. За. За. Билнэ үү? Ард байгаа авиас үлдэхтэй анхаа минь миний талд байгаа гэхээр айдтай зүрхмийн зогсоод байх юм да. Гоосоод үргэ аваад гар. Ер нь тэ байж байгаа байх. Ер нь их бэлэг танхаа нөхөр юм шүү ха. Энэ сандцсан чинь зимбэ үлээж чадахгүй нэ. Энэ зим чи энийг хэл юм бол болохоо байдаг их айдтай. Яна. Итгэ сандар. Ямар ховрын юм бэ? Харин зим энэ бүр дээр үе. Тийм байна манай. Манай өвөгийн билүү өвч хүлээ. Чамбек бидний чи явууч хөө. За. Секунд нь хурдтай байдаг л дээ энэ. За яа. Чи секунд хурдтай байж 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 байж. Тэгэжин хоёр ахыгаа хөө. Магнега вятига малитс инэлгүүл маш их ихэл бэлцэн хэрэг гарнаа хөө. Хажууд нь байгаа батаа таньига инэлэхээр би чинь эндэг хүрээд ирлээ хөө. Хүрэлцэн ирсэн хүндэж үжигчд мэндэ алгад шарэ намайг авраараа да хөө. Альчу ах минь инэгэрэ хөө. Ахаад нэг дуус ида эхэнд хүмүүсээ. За байхгүй энэ өнгөр төө. Энэ чи дуугардаг юм байна. Амасаа ахаа минь өч. Энэ чи дуугардаг. Яа. Амасаа өстэй явдаг юм байна. Энэ чи яа юм бэ? Би ч бас лимбин дээр хацсан. Би бод чи зингэн дүү лимбин. Амсгал дээр дуугархгүй гэж. Одоо яана. Динтэй хэцүү юм байна. За. Шат дими энэ дэр лээ ерөөсөө. Чи яг нэр лимбэ. Одоо би яг хэдний гацсан бэ? Одоо чи яг. Одоо чи яг. Мондоо. Бодё. Бүгд төгөхгүй. Ань юу юм бэ? А юу төгөхгүй шүү. Одоо энэ ийм ард түмний авиастын ахмарын юм одоо. Би айдангаа хатаж байдангаа тавьж ам хатаж одоо ая хөг орохгүй юу вэ? Йоо. Чи би чаг. Яг энэ залт байгаа хүмүүс бол бидний үнэхээр ач харгалтай байх чадчих гэж бодож байна. Би чамд дахиад ёо ёо ёо. Дахиад 500 сая төгрөний төлөө үзэж ямар ч асуудалгүй байна гэж бодож байна. Би 500 авмаар байна. Би нэг асуувал би 300 сая аваад явмаар байна нэр. 300 сая төгрөгийн ямар жижигсэл маань яг одоо. Аза үсэх юм уу? Яах вэ? Би чөөрөө. Ахмаа нэг юм үсмээр байна. Яах вэ? Чи 500 үлөө. Чи одоо айчгүй болсон болоо яана. Баяр дүрсэн зоригндоо оосон. Тийм ээ. Тийш. Тийш. Баяр үргэн. 3 минут. 3 минут явлаа тийм ээ. За би бэлдээд минутаас өмнө бэлдээд нөө хувцас ягаа тий. За яана эхлэх үү. Хувцсны унаа шавраа. Яа. Аа бас хувцсны үнтэй. Аа. Төөх ямар гоё юм бэ. Бад чи бас сэтгэл байж тээ ингэж гоё бэлдэж ирсэн байж тээ манаха. Аа. Ой. Нөгөө нэг ерөөлч магтаалч хүн чи юу юуг маклж гэсэн болчлаа. Зүгээр зүгээр яг хувцас олж авчихсан цаг бол гүөхгүй байгаа шүү дээ. Цаг гүөхгүй шүү дээ. Тийм ээ гэдэг. Өөш нөгөө юм хийж байхдаа мөнгөө бити бодоо. Өө чи одоо би чи хэдийг авсан байгаа бол ингээд давхар. Тэгээд мөнгө төр гарам татга. Яа нэ энийг бол нүдний болоо.
За битлэн. Байтугараач. Одоо энэ хүмүүс ямаа 300 аваад гарчихгүй содёд 500-аар шунжаагаад ята. Тийм юм болохгүй. За чи их татгаа юм шүү. Харин тийм юм болохгүй. За чи одоо ихдээ өөр юм бодож байгаа гэхгүй шүүд хараад бас. Энэ ихэд яг билэн байна. Анхаар. За цаг явлаа. Эвсэлтэй. Хөгжим. Одын арт зөндөр балах. Мустаснаар. Ол хоолоо өргөл яах вэ? Ах нэг инээд ихтэй чирлээ. Харин хүүхэд ухаата. Хагти бом судастай. Ах нэг инээд ихтэй бичин. Айдын гагас ч байгаад батална. Сайн уу таачлаа ах баа ах баа ах баа чи ах баа цаа энэ уу таач яа ах таанад нэр арай байна нэр ах өөрөө бас цагаа ардсан шиг байгаа цаг нь нилээ 30 гараад ичгэр за энэ болохоо байла хутлаа уучлаа би уучлаач би сэтгэл гаргаж ирлээ нуцнараа бэлдээд найз нөхдөөсөө малгай дуу байж бидний очиж Яа чи яг зүгээр яг одоогийн нөхцөл байдал чи яг хангалттай 3 цай төргөн дээр очихор байна шүү. Яа ч юм бэ? Айгүй гоё золонго яриа л инээлгээд байна. Гэн төгс хийж байгаа нэг дандаа өчгөө тэн. Өөр өөрийгөө шүүгээ явж байгаа чи яг хамгийн Яг энэ яг болоход энэ минут бас байгаад байна энд. Энэ нүгөтэй. Би яг таксаас нь харж байгаа чи яг тэрийг мэдэрч байна. Гэхдээ одоо чамд яг 500 сая төгрөг байна. Чи яг саяхан бүтлгүүлээс илүү бүтлгүүлгэд яг 1 сая төгрөг авчих байхаа. Баа дэм ам хатаад босчих байна. Гэхдээ 1 сая төгрөний төлөө үзэх үсгүй бол 500 сая төгрөг аваад харих уу? Тэгвэл ах нар одоо энэрх юм уу? Онгоо болох юм уу? Гэхдээ энэ чи хайвстай. Би чам үзүүлээсэй гэж үсэж байна. Яг одоо бол За миний тавд байна уу? Эсвэл миний муу үзэхэд байна уу? Наа Дисней болохгүй байна уу? Би угаасаа яг чиний тал зогсож байх хэвээр миний үүрэг бол яг тийм. Ард түмний хайртай алдаг нүдэн нэргэлсэн авиачлагтай анхаа шамшиг авиастай үү хамаагүй. Аа. Таа ч тоос чи дутаад байна шүү дээ камин. Чи гурван давтлаа. Аа дөрвийн дагаанд орох уу? Уйнаараа болог. Цай төгрөнтөө явнаа. За ингээд цаг явлаа. Мандууданы дандан байхад мандхай хатдык онгон байхад Чингис хааны цэрэгт байгаад Цэдэн балды гитсэнд байгаад Магна бат хоёрыг би чин инээдэх гээд айданга алдаж байна. Санаа муутай би чин тэгээс и төрний төлсөө шунаад айдуг алдагч болоод анхаад явууч болуулахаас эртхэн дээр явсан дээр юм шиг байх нар биндэ. За энэ чинь нутлаа болсон юм байна. Энд дүрэд энэ өндөрсөн дээр юм байна шүү. Ингиж харж ажиж ажиж хараад байх юм бол арай нүд нь нүнжигтэй юм уу да нүдэн чаашаа хэрэг чим бумбаагад булцаагаа таргалцсан юм уу да буянтай заяатай ах батаа минь дэ магна ахыг хараад мэдээгээ суугаад нэмэргүй болсон юм шиг байна да. Төвнөөс хойшод яндамзын аргаар үстэд түнтгэн түнтгэж улааж улааж айдгүй алинга алдаж байлинга тавих юм шиг байна. Энэ дүрэд энэ сайхан ерөөд өндөрлүүлэн жаргал өөр өөр юм бидэг дэмбэл дэ өнөөдрийн сар өдөр өөдөө нөргөн өвшин яах нар минь ээ. За гайхалтай байла. Ямар ч үсэн гэтээ 3 үеиг болов эр хүн шиг найранд 3 дуутаа наадамд 3 даваатай 3 сая нэтэ 3 даваага амжилттай давлаа. Пүрүсөвт маш их баярлаа. Тэгээд үнгээр уг нь эхний 3 дээр бас илгийн ахсан шүү дээ. Баяр ам хатаа сүлдээ өөр одоо. Гэтэл тэр 30 билжсэн үнд нэг ус агчихгүй юу? Харин тийм ус нь уг нь явцсан байхгүй болсон дээ. Та чи гарын татдаг бол тийм устдаа татчихсан. Карантинаас игээд иргэд нөгөөд нь карант руу явж байгаа. Тэгээд за гайхалтай сайхан цаг мөчийн өнгөрөөлөө баярлаа. Баярлалаа. Аа за хүн инээлгэн гэдэг бол үнэхээр хэцүү юм байна. Тэр тусмаа одоо хошин шогийн гайхалтай одоо авиастай юм одоо акулуудын өмнө гарна гэдэг бол үнэхээр чанга ажил байт юм байна. Ямар ч байсан би бол эхний минутанд ямар ч эхнийхээ нэг минутанд л инээлгчий гэж бодож зорж ирсэн. Ямар ч амжилттай 3 минут инээлгсэн.
хитргий бас шунлаасаа болж иж бас 4 дахь минутын дээрээ бас жоохон тактик алдчихлаа. Гэхдээ ямар ч гэсэн 3 сая нэг чоонд орсондоо бас тул их баяртай байна. Ямар ч гэсэн өөрийгөө бас жоохон ч гэсэн хошин шиг мэдрэмжтэй гэдгээ бас ард түмэндээ бас харуулж чадсан байхаа гэж бодож байна. Баярлалаа та бүхэнд. Амжилт хүсье. Нэвтрүүлгийн ивент төгсч Mobicom үлээлтээс илүү. Дараагийн тайзнаа гарч ирэхэд бидэн бас оролцогчдод бүжгийн багш Батэлгэр. За сайн байна уу? Сайн сайн байна уу? Тий. Эхлээд өөрийгөө танилцуулж байгаа намайг сансраа хөгтөө Батэлгэр гэдэг. 24 настай. Гэтэ насандаа болох харагддггүй тий. Би нөгөө нэг Төв аймгийн Жамян Баян шүний 9 тгээх ажилхан л та. Тэгээ залуухан царайд ер нь мөнхөө ус ууцсан юм л тий. Тэгээ энэгээр дайландуулаад цэгэрлэгчээр нийтийн тэврийнхэнтэй хандаад нэг юм билчихөө. Наа телевизээр харж байгаа том үний мөнгө нэхэт байваа. Одоо мөнгө байхгүй мөнгө хочихгүй гэсэн. Тэгээ нөгөө энтэйгээ хамт нэг үзүүл бүр үзүүлэх гэдээ яасан чи тайц маань арай нөгөө нэг өөр болоод энийг үзүүлж чадхааргүй болсон. Тэгээ нэг ёсолчээ. За одоо нэг өөр юм аяад. За. Нэр нь царай насаа нэлээ шингийн нөхөр өгч. Хэд настай гэсэн бэ? 24-тэй тий. 13-тэй өгчгийл гэж. Харин тийм ээ. За би өөрөө бол бүжигт бол хайртай. Энд бол бүжигт хайртай хүмүүс бол нэг алгадчих чидгөө. Жоохон сандраад наа. Зүгээр битээ сандар. Хаан бүжиг чи хэтий. Эрдэм төгсгэд ховын сургалт. Өөр шиг хөөхтүүдэд л. Тэ. Батэлгэрэ билнэ үү? За баг ихлэнгээ айдий да. За тэгвэл цаг явлаа. За би бол бүжиг сонирхоод одоогөр 4-5 жил өнгөрөөсөн байна. За ер нь бүжгийн үүсэл гарлын талаар би та нартаа нэг хэсэг нэг өөрийнхөө бодлыг хуваалцъя гэсэн. За энэ ямар бүжиг вэ гэхээр та нар надад гоё тааж өгөөрэй заяа. За айг үгүй. Энэ өдрөө өөсөрөө зогсчлаа. Энэ саяны аяа дахиад өгөөч. Биш ээ. Яа надад нэг юм цагаан өгчтэй. Цагаан. За дараачих юм руу оръё. За дараачих юм руу оръё. За шээсээ өрөх бүжиг. Шээсээ өрөх бүжиг руу оръё. Гүчи гай гүчи гай гүчи гай гүчи гай. Бацд ойт юм аа. Чиний хүмүүс сая чамаас бүтлгүй орж ирсэн л тээ. За баярлалаа баяртай. За баярлалаа. Үсээсээ гата гараа минь дээ гата хөтлөм болж. Тэгээ ахаад нэг усаар зайлахгүй надад чи. Бидгийн хөшөө хайжаа. Одоо бодлоо хийх гэж би чакаа. Бидгийн хөшөө хайжаа. За, үргэлжлүүлээд дараагийн тайзнаа гарч ирэх оролцогч бол амьд хөгжим сонирхогч Ариун Бол. Самэно? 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 Инутримент? Инутримент? Нэг хөргөн тийм нэг пүүдл мүүдл тийм царайтай эдийн нэг юм. Хөргөн эрхлүүлвэл бажаа ичмэн. За тэгээд өөрөө танилцуулъя. Нам Ариун Молд гэдэг. 19 настай. Үнси техникийн сургуулийн архитектур мэрэгжлийн 2 дугаар төвчин суралцдаг оюутан байгаа. Аа тэгээд өөр нэмж хэлэхэд саяхан надад юм сэтэр ингээ огцом унсан бохоггүй. А чи юу? Тий. Аа за. Тэгээд өндөр хүн чинь унахаар амар том юм тийм шүү дээ баярлалаа. Тэгээд юу бохоггүй юм? Снайц хоосоо салаад тэгээд амар сэтлэр унсан. Харин тийм. Сэсгэр үстэй сэргэлэн зантай, өлөн үттэй өлөө одоотой оюутан мэнэ наваг дэмжээрээ. За. За тэгвэл яг чи өөрөө цифр араа зөксөж чинь чамд цифрээс мөнгө авах боломж байгаа. Би цаг явууллаа. Таны сонцогч бих нарийн хаалт таахгүй. Тэгээд октоодын баригал бүтэн болон туртай идэм юм гэж бодоод. Тэгээд би бодохсохгүй. Тэгээд миний олон нэг удаа сөөс юм. Тэгэхээр ийм сөөгөөд ийм бүтэн баг юм. Бэлтэй чиг юм хаалт болох юм гэж миний ол эсрэгээр нарийсаад ийм унгалтай шиг ийм нарийнхаа жижиг болоод болж байгаа юм байна. Тэгээд би сая найз зөвхөнөөс хаасан гэж хэлсэн. Тэг сэтгэлээр амар унаад ингээд үйлмаар санагдаад ингээд үйлч болдгоо. Тэгэхээр ингээд түлж ингээд жижигхэн ингээд нөлөөс гарч ин жижигхүүний чи ингээд түлж нөлөхөж ин нүдний цагаанх нь эргээд тэрийг ин тэгээд шамбирн гэдэг юм байлээ. Тэгээд ин Хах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 ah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 
Өгцөг нүд хоёроо яалгав. Сони мачиг чиних нүдэндээ байдаг. Хүмүүс их ч өөр газарад байгаад байдаг гэж сонссон шүү. Яг одоо ч 100 мянган төгрөг байна. Шамбрамтай залуу минь. Тэгэхээр чи 300 мянган төгрөний төлөө үргэлжлүүлэх үү? За, ер нь бол мөнгө авчий гэж бодож байна. 100 мянган төгрөний төлөө ингэж их дүлсэн юм чи одоо. 300 мянган төгрөг шаардлагагүй гэж бодож байна. Хамаагүй нэвтрүүлгийн дүрм. Үнэхээр тийм үнэхээр амар байна. Энэ 100 мянган төгрөг хангалттай байхгүй. За, бараг 50 хангалттай юм шиг байна. Тэгээ ойт дүн 50 хэрэгтэй болох байх аа гэх тэгээ. За за 100 мянган төгрөг. За ингээд хөвчөлтэй агуугаа нэвтрүүлэг байла. Тэгээд энэ нэвтрүүлэгтээ оролцоо 100 мянган төгрөгтэй баяртай. Тэгээд нөхөний нэвтрүүлэгт оролцоорой. Наад үзэл байла. Нэвтрүүлгийн ивент төгрөгч Голомт банк. Дараагийн оролцогч Гамбат. За сайн байна уу та? За сайн байна уу? Энэ тагийн туран зогссон та бүхэн өнөөдрийн түмэн амар амгалан айлтгая. За одоо энэ хурдтай нэвтрүүлэгт орж байгаа юм шиг байлаа. Би хурдтай яриад явчихсан. Тэгээ ирэх юм хоёр сөгч унаас хурдтай энийгээ явчихна үз. Яг энэ ороо босгоо нийгмийн одоо энэ уур унтуутай, уцаар цохолтой энэ цаг дор ийм сайхан гэгээлэг нэвтрүүлэг хийж байгаа одоо боловсрал сувг телевизийнхаа нийт хамт олонд бас ажлын амжилт хүсье. Мөн одоо хоёр ирэх юм сөгчтэй бас урлагийн янжин лам бурхан өнөд эвэж охолтваа гэж ерөөл хэлье. Баярлалаа. Нэг ёсны хахуул уу? Аа, баг л да. За, эргэцүүлч мэрэгжилтэй мэй, тэ? Би эргэцүүлч мэрэгжилтэй цагдаагийн байгууллагаас цэргийн байганд идэвхт гарсан юм хүн байна. Бид нэр чигээс явган шог ярьдсан байна, тэ? Аа, ер нь тэ явган шог гэдэг чинь бол нийтийн дууны төрөл гэдэг шиг нийтийн төрөл шүү дээ. Асар хөрөлийг хамаарсан. Шин хоёр ихэн маань одоо тэгээд өөрсдөө ч гэсэн бас энэ боломжийг ашиглаад бас стрессээ тайлаад, уур хүнлээ тайлаад бас энийгээ давхыг бодно биз, тэ? За, тэгээ. Анхос сэрэглээ. Бас дурсахтай насны юм байна, тийм ээ. Ярих гэж байгаа үзүүлбэрийн хурдтай баахан оршил инээдэнд бэлдчихэж байгаа л ганга авах нь дээ. За, тэгээ битээр стрессээ тайлээ. За, мөнгө чепэнд байна, шууд гаргаж өгье. Хамгийн гол нь инээж байгаа цаг давчлуурын би дарын шүү дээ. За. Би бол араас чинь тултал дэмжих болно. За, ингээд бэлэн гамбатаха. Бэлэн байна. Цаг явлаа. За. За, оюутнаа цогцолсон байгаа ч бас оюутны өнгөөр эхлэж бодож байна. Явган шиг. Багш асууж байгаа англи хэлний багш. За, нөхөрмөн чи гэрэлсэн үү? А, би гэрэлсэн гэж. За, яг хөө би гэрэлсэн гэдээ англиар хэлээд их би чам заагаа өгдөө. Нүд бодоо зогсцоо олдгоо. Гэсэн чил цаанаас найзын шифи өгч ирэв. I'm married гэсэн чинь л буруу сонсон юм. Идээг дүү баттагийн өөрийнх нь анигаа санаанд орчихлоо. Яг л инээсэн уучин хүмүүс яг аваад байна. Өөрөө өөртөө тохиолдсон юм тэ амар арих болохгүй. За, баттагаар тэрний яриул чи зүгээр. Нэр би тэрч л нөө англи л мэдхгүй. Нөгөө Америк одоо мэддэг юм уу? Одоо ч мэддэггүй байна. Америкт явж байгаа нөгөө Америкнээс do you speak English? No гэдэг өөрөө арилжчихгүй юу? Тэгсэн хоон байсан хүмүүс гөхрөөд тэгэл пал гэл нүүр улаага явчлаа. Яана нэрээ тэгээд тахтай явахтай гэж. Өөрөө ярьж байгаа нь амир дарах яриа. Тэр шиг л ёо тэр бол. Яг батай өөрөөх юм бодоод инээ. Кэрган ботаха та 100 мянган төгрөг бооцоо тавиад дараагийн минутанд үргэлжлүүлэх үү? Үргэлжлүүлнэ. А, би ч гэсэн тгээсэй гэж бодож байна. Цаг цоо шинээр ихдэх болоо. За, явцгаа. А, нэг манай нэртэй бүх улсын цолтой бүх солонгос улсын ширийн барилтаа нар барилтгаа очсон. Гудамжинд явж хагаад нэлээ ээж тийш харж ирсэн. Хөөс. Амархал юм байж төрсэн. Ажуулах нь яасан юу амархан гэдэг юм энэ солонгос үсгэ. Солонгос үсгч амархал юм байна шүү дээ. Энэ юу үсгийг ийш дээш наруулаа гэчих солонгос үсгэ үсдэг юм гэсэн. Тэгээ нөгөө бүх маань Монголд иргэж ирээд
юу 20 хэд юм аа 20 хэд баахан бөхчүүд цугулцсан нэгэ нөгөөчл за миний сайхан найзууд заахан диз идсгээл гэдэг ш авгаан дууда нааши өрөөд мянгар юм ааш тий диз гэдэг чинь тавг нь баахгүй юу гэсэн чи аа за миний найзууд заахан дизтэй салаад идсэн чи нэгэ гэсэн чи нэг халуун тогооны газар нэг хүн ороод ирж гинэ орж ирсэн л ой дүүхүү энэ натрад нь хаана мэн дөө гэсэн чи ахаан чи халуун тогооны газар ш гэсэн Тэгээ хайг маягаас ойлгоход яад юм гэсэн чинь хот бод их нотроод гэдэг нь шүү. Игаас чирэг нэвтрүүлгээ шүүхэн мартцаг амдэр дээр өөрөө ч байна. Сонсон сууч гэдэг нь шүү. Мартад эдэрч. 59 дэх секундэн дээр хийнэл гэж амжлаа. За. Гэтэ чи яг магнаахан өнгой л тоо. А ян зүрийг ян зүрээр батжавсаа. Бид тэ таа хайнгэд хэл заагаад тэгээд одоо нэг алдартай болсон хүн байна. Гой үгээ битсэн байсан чинь харж харжсан нь job би гэдээ явчихсан. Тэр тохиолдолд юу нэг олон байж тээ. За гамбадах хинээсээ юм чи буцаа мөнгөө нөгөө хоёр жүжигчэндээ. Тэгэхээр та буцаа. За тэгэхээр гамбадах аа та 100,000 болон 300,000 төгрөгийн даваг амжилттай давлаа. Хэрвээ өөрөө хүсчихвэл өргөжлүүлж болно. За хүсчээн давхад бэлэн байна. За тэгвэл эхэлцгээе. За эхлэе. Энэ нутагт ерөөдөг дамб гэж хүн байж бөөрөнхөө хилтэй зайлуул. Тэгээд айл айлаар ороод ерөөл хийгээд явдаг. Нутгийн нэг жолооч айл гişэнгэр бариад тэгээд өс нэг дамбгоо ороод гэж оо дамбгоо ороод ирлээ ороод ирлээ сайхан. За ерөөл хилээрээ дамбгаа л гисэн. Дамбгаа ерөөж гэнэ гинэ. Тэ өндөр хар хүн долоот юм байна уу? Тарган сар авгаатай байна. Унтай байна, тоонтай байна, хантай байна, хаалгатай байна. Нэг дөтийн батан байна. А уудлаа. Хоёр дөтийн батан байж өгсөн. Бүх юм яриад. Бүх юм таагүй. За. Аматга. Яг одоо ямар ч асуудалгүйгээр 500 сая төгрөний эзэн болоо зогсож байна. 3 удаа инээлгэлээ. Одоо 4 дахь удаа инээлгэж чадвал та 1 сая төгрөг халааслах болно. Та өргөжлүүлэх үү? Өргөжлүүлье. За, манай үзэгчид инээхэд бэлэн байна уу? 3 сая инээд өргөжлүүлж байна. Төвнөөмэн сагийн урталт хууч Сталин хөшөө байсан суурин дээр Ямбын 90 хөшөө нээлттэй их гэнгээ ингээ барьцсан дээгүүр нь юм бүтээсэн. Доор нь Монгол утал гарцсан гэсэн. Хоёр хүн тэрүүгээр явж байсан. Ой баг их саа. Цаан чи Сталин хөшөө усчих юм биш үү гэсэн. Балаарад байгаа ч даа чи хэзээ Сталин Монгол утал өмсчихсэн тэнийг юм өмсчих. Аа наа чи нөгөө хин штэ. Өөрөө бэгцэн явах болно штэ гэж. Чи бүр эмэгтэй болгосон байлтай. Эмэгтэй гэж ойлгосон байна. Хулан мул ингээ нэртэл. Аа тэгсэн чил нэг нөхөр хатам ээжийн буйны ажил дээр очсон л Миний хатам ээж цэцэг навч дэлгэрсэн сайхан диваачин төрөөрэ миний хатам ээж цэцэг навч дэлгэрсэн сайхан диваачин төрөөрэ миний хатам ээж хөш хөш чи хатам ээж тийм сайн байсан юм уу чи манай хатам ээж нь ургамлалттай байсан байхгүй гэсэн Аа нэгсэн жил нэг нөхөр дууд болж ингэ эрдэн заска За баярлалаа таав. Эртэн засга гэж хаашаа яасан юм бэ? Эртэн засга гэж шорон хаалт өвс. Ямар гоё шорон хаалт ямар гоё дуулж гис. Хатч гоё юм биш үү? Бусдынхаа нэг мэддэг юмнууд байна л да. За гайхалтай сайхан мөчийг бидэн бэлгэллээ. Баярлалаа гамбат. Баярлалаа таав хүндэ. Хатч гоё сайн байна. Нэвтрүүлгийн ивент төгч Mobicom үлээлтээс илүү. Тэнцсэл болон бүлээлттэй байгаа. Дараагийн удаа бидний 5 удаа инээлгэж магадгүй тийм хүмүүсийг бид бас тайзнаа урьхад бэлэн болсон байна. Ингээд дараагийн оролцогч бол Бямку. За сайн нэг үү. За. За өөрийгөө сайхан танилцуулаач гоо. Бямхүү гэдэг. Тэ. Тэгэл болоод өө. Оо за за. Цэцгнээс ургасан. Тэ цэцгнээс ургасан. Аа за за. За биднийг яаж инелэх гэж вэ? Энэ зургнууд байгаа. За зургнууд солигдно.
За тэгэл зурган дээр гарч байгаа бүхнийг л хийх гэж чинь дээ. Вау. Гайхалтай сонсогч юм. Би харамсалтай зургийг харж чадахгүй ч гэсэн урдаас чи хараад энийх хоёр үнийг хараа сууж байгаа. Чамд амжилт төсөө бямбхүү. За. За манайха дэмжээд өгөөрэй намайг. Яг одоо би цагаа явуулахд тохиромжтой юу? За тэгье. Цаг явуулаа бямбхүү. Би яг нохоны зургийг авчирсан гэх юм бол Магна ахыгаа нохоо байсан бол иймэрхүү нохоо байсан болов уу гэж бодож байна. Хуц чадах болсон. А би Бата ахыгаа нохоо байсан бол иймэрхүү нохоо өгсөн болов уу гэж бодож байна. Томхон нохоо өрөөдөх юм бол Тэ бүр дийлхээ өлөд өрөх юм бол нэг иймэрхүү. За жинхэн хоточ анхар бол нэг иймэрхүү янз тавьдаг. За энэхүү. Яа. Инемсгэлэл тодорлоо. Магнах дээр. Яг л нэг хөдөө гвчих нэг нохо уцчихдаг ч тий. Бямхгүй гэдэг үү чи бас тий тайсан дээр гарч ирээд хусчихдаг шиг гэдэг нь шээ. Яста гуцаж өгч байна чи. Яста гуцдээ юм даа. Гуцдээ даа. Тэгтээ сайхан гуцал чамд 100 сая төгрөг авчирлаа. Чи одоо намайг яаж хийж байгаа чи? Чамаг утгаар ямар муухай байжтай хийвээ тий. Би өстө мангар аймхаа нохо боллоо тий. Ав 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 гэж яваад. Зя өргөжлүүлэх үү? Ай ай. 100,000 хангалттай биш те. За за. 300,000 төгрөний төлөө бямхөө өргөжлөх гэж байна. Цаг явлаа. Бямхөө дахиад гуцхуу. А гуц. Гуцхгүй. Гуцхгүй юм байна. За. Энэ бол тарваг. За нэг тарваг нэг иймэрхүү янзыг тарвны царайг би гаргая гэж бодчихлаа. Бүгд нааша хараарай. Хэрэг. Би яг нэг тарвгыг харсан юм гээд яг ингэ вэх гэл бэ хүн ч очоож инелэгдэг ямар балер таагдсан бэ бас арга байна те гурван бүлэгт багта нохоо төрүүлж исэн тарв нарт амар адилхан харагдлаа толгоон дээр нь гисгэж гал сүүлнээс нь татхад тэгэл нор гэл явдаг да хөргий минь хойл бус ангийн тухай яриа олчлаа тэр үе чөлөөтэй байсан юм а тэр би нохоогоор бариулдаг хүүхэд байсан л да Нохоо хариуцлага тооцохоор одоо нохооны нас тулсан багт бямхүүд бол цаг байгаа. Чи өргөжлөөс 500,000 төгрөний төлөө үзэх үү? Эсвэл бол 300,000 төгрөг аваад битээ арих уу? За одоо цагаан саруулах код бас мөнгө хэрэгтэй байгаа шүү. Тэ 500,000 ч аваа гарчхан өргөжлүүлэх үү яах вэ? За өргөжлүүлээ. За ингээд 500,000 төгрөний төлөө тоглолт бямхүүгийн хувьд эхэллээ. Цаг. За хипхоп инструментал тавиарай. За би орсоор, францаар, хятадаар, англиар өглөн за маргаан дэмжиж өгье. Яо. Яс привет, на каскучим. Привет. Самочувствие. Ла привет, самочувствие. Привет. Ла бачувствие. Привет. И не гачте. Привет, лаус. Яко привет, таска починя. Са привет. Ла качувствие мне. Яко привет, таска починя. Ла качи привет, са починя. Привет, на папа да дисо. Самотушка. Это мэ трофуват ошка теме ум. И не кумо, самотушка тав. Эрэ төфрома, эрэ төдлиш хаттам сопома тэнэ, эпмо, эрэ ташкмо, нида сонго, ида сонзо ига бава, нида сонзо, ида шинзо ва ваши бава. Я. Загинсэр байгаад инэ л гэжтэй. Эрэгэстэй л. Би нөгөө хөгжмөн чанга яваад үгэн Чи ята бямху ямар ч хөгжмгүүгээр яг саяхан гурван усын хэлээр бидэртэ ярьта. Здравствуйте. Нига привет, отскочи мне. Давай ес привет. Да чи привет, а как сочи мне мне, как хочу ку-ку-ку-ку, приветно. Гаттар, за гаттар чи энийг дэс. Гаттар нар мэддэг юм яриад. Гэтэн ойлгоо юм амар энэ дэмтэй юм ярьсан тест. Шүлэг мүлэг яваад. Шүлэг мүлэг яваад. Айгуу гоё өнө хөгтэй юм яриа. Тэгээ саваад унчлаа яа. Одоо бол чи 500,000 төгрөг яг билээ халаасан ч юм байгаа. Чи хэрэв өсөх юм бол артлын цефонгоогоо 500,000 төгрөг яваад гэртээ арих боломжтой. Эсвэл сая төгрөний төлөө өргөжлүүлэх боломж байна.
За үргэлжлүүлье. Уг нэг ууц аваад тавгийн бом аваад гэртээ хариул уг нь. Хангалттай тий. За өөрөө л мэд. Би бол чамд итгэлтэй байна. Чи ямар ч төвгүүгээр 3 шатыг давцсан. Тэгэхээр 4-р шаттаа бэлэн гэж бодож байгаа бол би цаг явууллаа. За амжилт. За. Сэнгэ та бүхэнд дэлхийн мэдээ хүргэж байна. Орсын мэдээ. Здравствуйте. Нига привета скапучиния. Это привет лока скучи мне. Лака привета сочинива. Авчих юм бол 3 сая авчих юм бол iPhone X авах гэдэг. Привет лака чуск мне. Это привет лака скучиния. Это мравгатус. Одоо Франц мэдээ. Саматушха тайм, эветом, аматушха тайм. Фэм, агатушха бэм. Авчих юм бол амир хэрэгтэй байгаа шүү. Томатоф авчих юм бол ээжтэй ууцтай харин. Авгатум, агатиш, авгатум. За үргэлжлүүлье. За, цэрэн бол. Яла, яла гинэ. Йо, яг цэрэн бол үтэн дараа гэдэг байж тээ. Ой, цэрэн бол тэр ам бариаг үйц үй. Яла, яла гинэ. Тэмхүү. Чи яг дөрөв үед бас зөвхөн цэрэн болтыг ярихад хангалттай 3 сая төгрөгтэй ярихаар байна. Болорцсон дорчмор ямар ямар ямаа ёо ёо гэдэг юм. Тэр би сая зэг зэг боо ярьж байгаа юм санагдлаа сая. Би өнөөдөр ам барьчих уу яана. Тэр би бүгжим явьж байгаа дэрн дөнг нэ. Яла яла гинэ. Би ч атхад яла яла гинэ. Би болохоор инээдтэй л гэдэг юм. Яла яла гинэ. За би бямко цэбрүгөө жоох ойртохгүй л болохгүй. За бямко чамд нэг сая төгрөг байна. Чи дөрөв үеийг ямар ч асуудалгүйгээр давлаа. Одоо маа нэвтрүүлгийн нэр болох 3 сая төгрөг. Чи яг одоо 3 сая төгрөний төлөө үзэхэд бэлэн байна уу? Бэлэн байна. Цаг явлаа. За үргэлжлүүлээ шууд цэбэ гоё яриа. Яла яла гинэ. Үглээс бусдыг үзээ юу та нар. Үглийг орсног долоож үзсэн үү? Та нарыг бодох юм бол цастай ууланд цустай хөлөж хэрэг залсан юм уу хийх цузан уяа нэвт ялгуулчаад яг ийм амархан та гэртээ зүгээр сууж байгаа гэрийнхээ найзуудынхаа инээдэгдэг болоод инээд бол өөрийн үн ханьштай. Яг одоо ард байгаа сефтэс 3 сая төгрөгийг аваад бэпгүй харих гэж байна. Өнөөдрийн ядагч болсон Бямхуу баяр хүргэе. Тэгээ чи бидэнд үргэлжлүүлээд үзүүлэх байсан зүйлээс бас хуваалцаач гэж хүсэж байна. Аа баярлалаа. Одоо намайг инээлэг, намайг инээлэг. Магадгүй би бас 3 саяг өгч болно шүү дээ. Бидний сайн мэдэг Transformers киноны Optimus, Optimus-ийн дуу оролтыг та бүхэнд хүргэе. The world at time. It's the game. The light in the Optimus Prime. You get all every time you enemies. You get all in the I am Optimus Prime. You get all. Я тут үний ирээд, энэ худлаа ирээд. Худлаа шүү. Худлаа. Үгүй үгүй. Даач би ойлгохгүй байсан яа. Яа, за баярлалаа үнэхээр гоё байна. Энийг амна гэж та сонсонгөө. Бас наваа гурамшуулсан энэ тайзан дээр гарч эрин эрдэлмэн сумлсан их нэртэй маш баярлаа. Айлтаа шүү. Баяр үргээ. Гурван сая нэ. Ийм тамаг байгаа штэ. Одон бодол эсвэл конжоо би чаа. За яаггүй. Гурван сая үнэс.
Хошишогийн мэдрэмжтэй бусдыг инээдэгдэг маш олон хүмүүс байгаа. Тэднээс нэг нь 4 сая 3 сая төгрөг аваад битээ арилаа. Энэ боломж танд бас байгаа. За залуусаа 3 сая төгрөг аваад гараад ирлээ. Сэтгэл маш хөндөр байна. Тэгээ залуучууд та бүхэн өөрсдөө яалаад энэ гоё шоунд орж ороод 5 минутын турш инээлгээд 3 сая төгрөг аваад гараарай. Баярлаа. Баяртай. Баярлаа. Энэ бол 3 сая нэг шоу нэвтрүүлэг. Сүүлийн 3-4 сар. 3 сар. Монголын иргэдэд иргэд маань их инээд гүрт цаг хугацаа өнгөрөөх гэж байна. Хэрвээ та сүүлийн хэдэн сар төрөвчөө сарнд авлаад ямар ч мөнгө олоог бол манай нэвтрүүлэг дээр ээ. Энд билэхэн мөнгө олон билэг инээстэй хоёр жүжигчиг таны хүлээж байгаа. 3 сая инээд шоу нэвтрүүлэг. Баяр багнаа.